Намайг Стив гэдэг. Би хүүхэд байхаасаа л уурхай руу тэмүүлдэг байлаа. Нэг өдөр би малтаж эхэллээ. Малтаж явсаар би энийг олсон. Төсөөлж чадах юм бүхнийг бүтээх боломжтой гайхамшигын орон. Хамгийн гол нь төсөөлж байгааг чинь блокоор бүтээж болдог байх ёстой. Бид хаана байна? Байзар, чи ер нь хэн юм бэ? Хогны хүн Гаррет Гаррисон. 1989 оны шилдэг геймер. Overworld-д тавтай морь. Энд чиний төсөөлсөн юм бүхнийг бүтээж болно. Энэ ертөнцийг сөнөөхийг хүсдэг харанхуйн хүчин бий. Тэднийг зогсооё гэвэл бид гайхалтай зүйл бүтээх ёстой. Миний жорыг үзье. Энэ юу хог юм? Эндер сувд. Шидсэн газараа шилжиж очих боломжтой. Тийм байх даа. Үгүй ээ. Надад ганц байсныг хэрэглэчихлээ. Сүртэй юм биш ээ.